Ивээн тэтгэгч Хас банк. За. Аль газраас авьяаслаг монголчуудын тайзаг зорж ирэв? Хан-Уул дүүргээс. Энэ бүхнээс үү? Шуун Папаргаас. За, та нар чинь нэг гэр бүл юм уу? Гэр бүл. Сайн байцгаана уу? Тэг 192 дугаартай гэр бүлийн хамтлагийнхан байна. Одоо хамгийн том нь Хун шагаа, Хун шагаа, Ган шагаа, Сувдан шагаа, Зандан шагаа, Од шагаа. Шагаа гэдэг чинь аягүй гоё мундаг юм штэ. Манай Монгол хүмүүс чинь дандаа шагаагаар их одоо бат бөх чанараа юугаа алдахгүй, хэвээ алдахгүй, усанд хийсэн чи хэвээ алдан шагаа гараад байна. Галд орсон ч гэсэн шагаа гараад байж байдаг штэ. Хэвээ алддаггүй. А тэрийг бэлэгдэж л аав нь өгсөн юм байгаа. Нэрийг. Энэ дууг би ер нь сонсож байгаагүй дуу байна. Энэ хэн зохиосон, хэний зохиосон дуу юм? Манай нөхрийн зохиосон дуу байгаа юм. Бурхан бас. Яг энэ дууг сонсох тэр хүүд нь охинд нь одоо ямар сэтгэгдэл төрдөг вэ? Бараг яг 4 настай байхдаа л одоо бид дөрөв дөрвүүлээ дэрсхэн байсан маа миний дээд талын хоёр ах бид дөрөв. Тэгээд бид дөрөвт яг хамгийн ер нь анх юу зааж өгч байсан. Тэгээд л бүр чихэнд одоо ингээд ийм том болон болтлоо чихэнд хоногшсон дуунуудын нэг нь. Гайхалтай. Энэ яг энэ агшин бол урлагийн хүний хамгийн гоё хэсэг. Аав нь мэдээж урлагийн авьяастай хүн байна. Ээж бас мундаг байна шүү дээ, тий. Гитарч метарч тоглож байгаа моглож байгаа. Ингэж л тоглох хэрэгтэй байхгүй гитарыг бол бас тийм ээ. Яасан сайхан юм бэ? Миний сэтгэл дотор бүр хавар бүрэн утгаараа сая ирчлээ. Үнэхээр гайхамшигтай, хөнгөн, хөгжилтэй, цэцэг навч дэлгэрүүлсэн. Тэгээд ээж ямар гоё цоглог, аягүй гоё намблаг хүн гарч ирсэн. Гитараа дараад эхэлсэн чинь <gasps> өөрөө эрхгүй гэл сэтгэл баясгаад бүр үнэхээр цоглог байна ээж бол. Гайхамшигтай. Үнэхээр та гурав бол гэр бүлийн хамтлаг гэдэг одоо ямар байхыг яруу тодоор л үзүүллээ. Хоёр хүү охин хоёр ямар гоё цэвэрхэн хоолой салгадгийн тий. Үнэхээр гоё байна. Баяр хүргэе. Надад бол таалагдсан. Энэ дууг одоо зохиосон таны нөхөр болон тий та хоёрын аав бол маш гайхалтай зүйл хийсэн байна. Маш гайхалтай зүйлийг үлдээсэн байна. Танай гэр бүлд бол одоо таны гэр бүлийг ингээд үргэлж хамт ингэж байлгах нэг тийм зүйл бай тий. Атгасан гар шиг ингэж байлгах зүйл мөн тэгээд үеэс үед дамжих нэг ийм зүйлтэй. Тэгэхээр ер нь та нартай бол үргэлж үүрд хамт байх ийм сайхан зүйлийг үлдээсэн байна. Сайхан гэр бүл байна. За, Чеги. Үнэхээр сайхан санагдсан. Тэгээ цоглог байсан. Баяр хүргэе. Баяр хүргэе. За, одоо ингээд Rocket B. Мэдээж тэнцсэн. Баяр хүргэе. Дэгэ. Гэр бүл гэдэг бол хамгийн чухал. Бүр ер нь хамгийн чухал юм гэдгийг гинлээ. Тэгээд гэр бүлд нь баяр хүргэе тэнцвэллээ. Шүүгч Чимгээ. Хамгийн хүчтэй тэнцлээ. Та хоёр. Тэгээд энэ Rocket B-гээс давалгаалсаар би бас тэнцлээ. Дөрөв тэнцлээ. Баярлалаа. Над тийм шүү дээ. Аймар сак байгаа шүү дээ. Над юу гэсэн гэхээр байган багын гэж хэлэх юм шиг санагдсан байна. Аймар уянган юм. Одоо юу гэдэг тэр хоолойны тэр юу гэдэг тэр одоо нэг тийм сөнгөдөө юм шиг нэг тийм зөв фальцет маягийн тэр аймар гоё нэг гоё харж иж байгаа. Нэг тийм кул байгаа. Хүн болгон хэн нэгний үргэлжлэл байдаг. Авьяасдаг гэр бүлийн хамтлагийнхан маань тэнгэрт хальсан аавынхаа хүслийг биелүүлэх шиг л боллоо. Зүрхнээс гарсан бүхэн зүрхэнд хүрдэг гэдэг. Тэдний дууг аав нь хань нь сонссон гэдэгт итгэлтэй байна. Монголын авьяаслаг гэр бүлүүд дуусашгүй.